хөргөө та бүгдийн маань амьдрал буцалж байгаа гэдэгт би маш их итгэлтэй байна. Өнөөдөр би та бүхэнтэйгээ амжилтанд хүрэх маш энгийн гэдэг сэдвээр ярилцах хүсэлтэй байна. Бид төвөгтэй болгоод байдгаас биш, аж амьдрал бол өөрөө маш энгийн гэдэг хүнзийн хэлсэн сайхан үг байдаг. Бодоод байхад нээрэл бид амьдралыг альваа зүйлийг маш хэцүү болгодог. Амжилтанд хүрэхэд хэцүү, үүнийг хийхэд хэцүү, түүнийг хийхэд хэцүү гэж бид огт хийдэггүй. Үндэ бол бид өөрөө хийх хэрэгтэй. Амархан гэж үзэж байгаа хийчихэд тийм их цаг, зам, хүч хөдөлмөр зарцуулах шаардлагагүй зүйлүүдийг хийдгүү учраас хэцүү болгодог. Тийм ч учраас амьдралыг, амжилтыг хэцүү, төвөгтэй болгодог гэж үзэж болно. Санаж яв. Хийхэд амархан юмыг хийгээгүйгээс болж хэцүү болдог. Жишээлхэн бол бид бүгд эрүүл хооллох ёстой гэдэг юм тийм ээ. Нохоо сайн идэх ёстой, ус сайн уух ёстой гэдгийг бүхэн бүр мэднэ. Нохоо идэж ус уух нь амархан уу? Амархан. Гэтэл бид мэдсээр байж хийдэггүй. Дасгал хийх ёстой гэдгийг хүн бүр л мэддэг. Гэвч хийдэггүй. Үгүй. Ихэнх хүмүүс хийхгүй тал руугаа тийм ээ. Яг үний адил цагтаа ирэх, хэлсэн амандаа хүрэх, өглөө эрт 30 минутын өмнө сэрэх, үнэнч байх зэрэг нь хэцүү юу? Үгүй. Амархан уу? Амархан. Гэвч бид ихэвчлэн хийдэггүй. Тиймээс бид амархан юмнуудыг хийдэггүй учраас амьдралаа хэцүү болгодог. Амархан гэд байгаа зүйлүүдийг хийхэд амархан. Бас хийхгүй байх ч амархан. Хин хожих вэ гэвэл хийсэн хүн л хожих. Тийм ч учраас амжилтанд хүрэх маш энгийн. Ердөө л мэддэг, чаддаг юмаа хийхээс л эхэлнэ. Мэддэг, чаддаг юмаа хийж эхлэх юм бол та одоо байгаагаасаа илүү амжилттай болно. Амжилтч гэсэн амархан хүн болно. Маш энгийн. Хийхэд амархан зүйлийг өдөр бүр удаан хугацааны турш хийж чадсан тохиолдолд үр дүнгээ үзнэ. Жишээ нь амжилтанд хүрсэн хүмүүс амжилтын тайныг өдөр бүр амьдралынхаа туршид хэрэгжүүлж чадсан учраас амжилтанд хүрсэн байдаг. Бид амжилтын тайныг өрөх цагийг өдөр бүр гаргаж, жишээ нь өглөө 3 минут, орой 3 минут гаргаж чадах уу? Чадна. Амархан уу? Амархан. Аа тэгээд түүнийгээ 7 хоног, 2 7 хоног уншлаа гэж бодоход бид яах вэ гэвэл бид өөрчлөлтөж эхэлнэ. Сэтгэл санаа өөдрөг болж эхэлнэ. Гэвч 2 7 хоног, 3 7 хоног хангалттай биш. Харин бид 2, 3, 5, 10 жил хэрэгж чадвал бид үр дүнгээ үзнэ гэсэн үг. Зөв хололтч гэсэн хэрвээ бид нэг гэн талахыг нэг гэн лувангаар орлууллаа гэж үзэхэд нэг сар, 2 сарын дотор үр дүнгээ мэдхгүй. Харин 3, 4, 5, 6, 10 жил ингэж үргэлжлүүлэн орлуулад байх юм бол бид үр дүнгээ үзнэ гэсэн үг. Хэлсэн амандаа 1, 2 сар хүрээд болчих юм болгодоггүй. Харин 5, 6, 7, 8 жил хэлсэн амандаа хүрэх юм бол таны хинбэ гэдгийг хүмүүс ч мэдэх болно, таач гэсэн өөрийнхөө хинбэ гэдгийг өөрчилж чадна. Өдөрт 10 минут дасгал хийх цагийг хүн бүр гаргаж чадна. Амархан уу? Амархан. Харин өдөр бүр 3-аас 4 жилийн турш гаргаж чадвал таны бие оюун ухаан өөрчлөгдөнө. Тэгэхээр амархан гих зүйлүүдэд хийгээд түүнийг өдөр бүр удаан хугацааны турш хийж чадвал амжилттай төрнө. Тэгэхээр дахин хэлье. Амархан гэж үзэж байгаа зүйлүүдэд өдөр бүр удаан хугацааны турш хийж чадвал та амжилттай төрнө. Амжилттай төрөх маш энгийн. Ердөө мэддэг, чаддгаа хийж эхэлж түүнийг удаан хугацаанд өргөжлүүлэхэд явшдаг. Хэрвээ танд энэ хөвчлөг таалагдсан бол цааш найз нөхөдтэй дамжуулж аман доор сэтгэлдээ үлдээгээрэй. Хүс хий хөл. Окатамор засаа.